Ерөнхий боловсролын сурагчдын дунд эко аялал зохион байгуулагдлаа. Аялал шатар чулуун хөшөө, баян зүрхийн хонхор, баян зүрхийн хийд, баг шаргалзууд, их шаргалзууд, уушин хад, тэмээн таваг зэрэг байгалийн үзэсгэлэнт газруудын түүхтэй танилцаж, аялал 2 өдрийн турш 200 км үргэлжлээ. Мөн аялагчид аяллыг хамтран зохион байгуулагч Үлзэл сумын сайн оюут сургуулийн эко клубын үйл ажиллагаатай танилцсан юм. За энэ аяллыг бол аймгийн өмчн чиглэлд тусгагцсан асуудал байгаа. Ер нь бол байгаль орчинд бол хүүхдүүдийн байгаль орчинд ээлтэй байх тэр зан сэтгүүг төлөвшүүлэх төрөлхтөл нутгаараа бахархах мөн одоо хог хаягдал болон одоо бусад байгаль орчны үйл ажиллагаануудыг бол сурталчлах дадлаг хөвшүүлэх юм аялал байгаамаа. Уг аяллыг бол аймгийн засаг дарганы тамгын газрын дэрэгдэх аялал жуулчлалын яалав мөн байгаль орчин аялал жуулчлалын газар Үлзэдийн засаг дарганы тамгын газар болон намгай ахлах сургууль Үлзэдийн ахлах сургууль гэх мэтчлийн байгууллагууд хамтран зохион байгуулж байгаамаа. Би намгай ахлах сургуулиуд 7 ангид сурдаг баасан жаргал гэдэг хүүхэд байна. Эко ангид сурагч. Байгаль орчны газраас бид нарт эко ангиар болгож өгөөд тэгээд аялалд явуулах чагаад би маш их баяртай байна. Тэгэхээр яг 2 дугаар хонжлын дээр эко анги маань одоо ямар үйл ажиллагааг зохион байгуулж байна? Бид нэр цэвэр эрүүл ийдэг харилцаа цэвэр орчин гэж ураа гаргаад тэгээд тэрнийхээ тухай ажиллаж байгаа. За бүтээч ажил үү? Бүтээлч юм бол эрүүл мэндийн болон тэгээд ер нь дээр хичээл амархаас өмнө гол дээр очиж хогоо цэвэрлсэн. Тэгээд ер нь хог цэвэрлэх ийдэг харилцаатай суралцсан. Хүмүүстэй ийдэг харилцаатай цэвэр орчинд амьдарцгаа тэгээд хогоо хаяхгүй цэвэр цэмцгээр амьдарцгаагаарай гэж. Намгай ахлах сургуулийн 7-гийн ангийн сурагч Мөнхбай Эрдэнэтр гэдэг. Манай клуб одоо сургуультай клуб зохион байгуулж гол төвийн голынхоо эрэг орчмын хогийг цэвэрлэж байгаа. Бүгдээрээ хогоо цэвэрлэж цэвэр орчинд амьдарцгаая. За манайхан ерөнхийдөө яачлаа хүүхдүүдээ би аюулын үеийн ажиллагааны дөрмийн цагаан танилцуулаад саягаар үлийн өсгөө зурчлаа. Тэгээд жолооч нарт аюулын журмаа танилцуулаад тэгээ машины одоо бүрэн бүтэн байдлыг ерөнхийдөө шалгуулчлаа. За одоо тэгээ бид нэгээд аялалдаа гарахад бэлэн болцсон байна. Баянгар аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газраас ерөнхий боловсролын сургуулиудын бүлэг бүрээс нэг ангийг эко анги болгож одоогоор 20 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Эко клубуудын үйл ажиллагаа тогтмол болсон бөгөөд хүүхдүүд байгаль ихтлэгийг хайрлах, хамгаалах, үеийн хүүхдүүдтэй зааж сургах гээд клубт хамрагдсанаараа олон талын мэдлэгтэй болж чадсан байна. Эко аяллыг засаг дарганы тамгын газрын дэргэдэх гадаад харилцаа аялал жуулчлалын алба, Баянгар аймаг дахь байгаль орчин аялал жуулчлалын газар, Үлзэд сумын засаг дарганы тамгын газар, ерөнхий боловсролын сургуулиуд хамтран зохион байгууллаа. Аялал бол 2 өдөр 1 шөнө гэсэн ийм хугацаатай байгаа. За маршрут нь бол шатар чулуун хөшөө орно. За дээрээс нь шатар чулуун хөшөөн дээр очиж бид нар тентхийн одоо түүх соёлыг одоо ярилцсан. Тэндээсээ баян зүрхийн анхор орно. Баян зүрхийн хий дээр орж одоо хүүхдүүдийн үйл ажиллагаатай танилцуулна. За дээрээс нь бол одоо цаашаа яваад бид нар бол баг шаргалзууд орно. Баг шаргалзуудтай танилцсан. Мөн их шаргалзууд орно. Их шаргалзуудын газар зүйн байрлал мөн байгаль орчны тогтцыг танилцуулах юм байгаа. За тэндээсээ уушгийн адын хад орж мөн юу яах юм баамаа тэмээн тавгийг үзэх юм баамаа. За тэгээд тэмээн тавгаасаа бид нар Үлзэдийн сургуулаараа ороод эко клубын үйл ажиллагаатай танилцаад ингээд нийтдээ бол 200 км аялал байгаа. Манай сая сургуульд болохоор сүүлийн 5 жил эко клуб ажиллаж байгаа. Би сүүлийн 2 жилд орсон. Тэгээд ерөнхийдөө сум орон нутагтаа хэрэгцээтэй хог түүх, сумынхаа ерөнхийдөө байгаль орчинд холбогдлолтой тийм ажлууд хийсэн байгаа. Сүүлийн 2 жил. Тэгээд ерөнхийдөө энэ жил төгсөх тэгээд үе хойж үе үлдэгэнд бол шин хүүхдүүд авсан байгаа. Бэлтгэлээ маш сайн хангасан гэж бодож байна. Ерөнхийдөө явхад маш гоё байна. Өнөөдөр сайхан өдөр таарч ингэж бодож байна. За ингээд дүүнэртээ олон тэгээд болгоомжтой аялаарай. Сайхан. Тэгээд мөн эко гэд бидний нэр болохоор бидний ер нь урайл гэж болно л доо. Тэгээд цэвэрхэн тим аялцгаая л гэж хэлье. За манай сумаас нийт 16 хүүхэд. 7-оос 12 дугаар ангийн нийт 16 хүүхэд. Мөн байгаль хамгаалагч 2 тэгээд нийгэм барьтагч нийтдээ 19 хүний бүрэлдэхүүнтэй оролцож байна. За манай эко клубын тогтмол одоо үйл ажиллагаа явуулдаг. За өвөл тэгээд мөн хаврын аялал за тэгээд намрын аялал гэж бас
сум дотор бас бяцхан аяллыг бас зохион байгуулдаг. Мөн хүүхдүүдийнхээ сурагчид хүүхдүүдэд сум орон нутгийн ард иргэдтэй бас янз бүрийн одоо нөлөөллийн байгаль орчныг хамгаалах тийм эко байгаль орчны ээлтэй тийм ажил үүсгэхийг бас тогтмол бас зохион байгуулж ирсэн. Баянгарын аймгийн байгаль орчны салбарын хүрээнд бол ерөнхий боловсролын сургуулиудыг бол нэг ангийг бол эко клуб болгосон. Энэ бол одоо 2 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа. За тэгээд тухайн цаг үетэй холбогдоод бид нар бол улирлын байдлаас шалтгаалаад сургалтуудыг бол тогтмол өгч байгаа. За дээрэс нь уралдаан тэмцээнүүдийг зохион байгуулж байгаа. Байгаль орчны тэмдэглэлт өдрүүдийг мөн хамтран зохион байгуулдаг. За аяллаа хувьд гэх юм бол бид аяллаа эко аяллаа одоо тодорхой сургалт бол өгсөн байгаа. Цаашид бид нар бол эко аяллаа аюулгүй байдал дээр зөвлөмж өгсөн байгаа. Бүгд зөвлөмж өгөөд ингээд аюулгүй ажиллагааны дүрмийг баримталж уг аялал маань зохион байгуулагдах юм аа. Ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангис сурагчдад зэрэг их оронч хүмүүжил олгох, их орноор бахархах үзлийг төлөвшөөлөх, тэдэнд бие биалдар сэтгэл зүйн бэлтгэл дэвсгэр хатуужил олгож, их орноо батлан хамгаалах бэлтгэл эзэмшүүлэх, Монгол цэргийн залгамж чалааг бэлтгэх зорилготой батлан хамгаалах сайдын нэрэмжит зэрэг спортын дүл зохицолбор тэмцээн Улаанбаатар хотод 9-р сарын 18-наас 22-ны өдрүүдэд зохион байгуулагдана. Тус тэмцээнд манай аймгаас нэг баг оролцож, хурдгүйч ахвал самбага сорин өрсөлдөх юм. Тус баг тамирчид тэмцээнд оролцохоор бэлтгэлээ хангаж Улаанбаатар хотыг зорилоо. 2017 оны батлан хамгаалахын яамны сайдын нэрэмжит улсын авраг шалгаруулах тэмцээнд аймаг орон нутгаа төлөөлөөд одоо энэ дүл тоглолтын тэмцээнд маань 13 хүний бүрэлдэхүүнтэй хүүхэд залуучууд одоо сурагчид маань нэг багштай одоо ингээд нийт бие бүрэлдэхүүн одоо 20 хүн Улаанбаатар хотыг зориход бэлэн болоод байна. Тэмцээн хууль эрх зүйн сорил авах дасгын гүйцэтгэх ажиллагаа, жагсаалын үзүүлэх тоглолтууд, марш гүйлтийн тэмцээн, гарнас шидэлт, саадын зурвас, галын бэлтгэлийн норматив 16 тоотой саглаад, дасгын захирагчийн тэмцээн, дасгын урлагийн үзүүлэх тоглолт, ханийн сонин тактикийн ажиллагаа, хөнөөллийн голомтод ажиллах, цэргийн байр зүйн норматив, химийн норматив зэрэг төрлүүдээр явагдах юм. Тэмцээнийг батлан хамгаалахын яам, боловсрол соёл шинжилгээ ухааны спортын яам, засгийн газрыг хэрэгжүүлэгч агентлаг, биеийн тамир спортын газар, зэвсэгт хүчний жанжин штаб, зэвсэгт хүчний 311-р анги хамтран зохион байгуулж байгаа. Ер нь 8 сарын 18-наас хойш хошууч адьяа гэж хүнтэй бэлтгэл хийгээд одоо дуусч байна. Тэгээ Улаанбаатар хот руу одоо тэмцээнд явах гээд сэтгэл маш сайхан байна. Өсвөр насны хүүхэд залуучуудын зохион байгуулагддаг цэргийн спортын дүл тоглолт тэмцээн маань өмнө нь бол одоо уламжил болгон зохион байгуулагддаг байсан. За одоо сасраад 10 гаруй жилийн дараа эргэж одоо сэргээд зохион байгуулагдах гэж байна. За манай баг тамирчдын хувьд бол одоо 20 гаруй бараг сар шахуу байрлаж бэлтгэл хийсэн, ерөнхийдөө бэлтгэл хангагдаад гайгүй одоо оролцсон гэсэн л итгэл дүүрэн явж байна да. Монголын багш нарын 50 дахь өдрийн хүрээнд урлаг спортын бага наадмын нийлтийн үйл ажиллагаа боллоо. 1966 оны 11-р сарын 15-ны өдрийн бүгд найрамдах Монгол ард улсын ардын их хурлын тэргүүлэгчдийн зарилгаар жил бүрийн 2-р сарын эхний ням гарагийг Монголын багш нарын өдөр болгосон шийдвэр гарч 1967 оноос энэ өдрийг тэмдэглэж эхэлсэн байдаг. 2013 он дэлхийн багш нарын эрх ашигаа хамгаалах өдөртөө давхцуулан тэмдэглэж явахаар шийдвэр гаргаж улмаар жил бүрийн 10-р сарын 5-ны өдөр тэмдэглэх болсны дагуу 5 жил болжээ. Энэ шийдвэр нь нэг талаасаа улс орныхоо мөнхөд оршин байх юм болон хүн ардынхаа сайн сайхан амьдралын баталгааг хангах, нийгэм өөрийгөө нөхөн үйлдвэрлэх үндсэн үйл ажиллагааг явуулах, нэр хүндтэй хариуцлагатай үүргийг гүйцэтгэдэг, багш нартаа төрөөс үзүүлсэн өндөр хүндэтгэл, нөгөө талаасаа ард түмнийхээ багшийг дээдлэн хүндэлж, хүндэтгэн ханддаг уламжлалт үзэл хандлагыг уламжлуулж, хадгалуулахад чухал нөлөө үзүүлсэн шийдвэр болсон гэдгийг боловсрол судлаач мачлаа хэлсэн байна. Энэ онд Монголын багш нарын баярын 51-р өдөр тохиож байна. Энэ баярыг тохиолдуулаад аймгийнхаа нийт багш нарт баярын мэнд хүргье. Хичээлийн жил ер нь одоо засгийн газрын мөрийн хөтөлбөр тусгагдсан багшуул одоо хүнлэг энэрэнгүй үйл ажиллагаа явуулах, ёс зүйтэй байх гэдэг асуудлыг ярьж эхэлсэн байгаа. Энэ жилээс эхэлж өнөхөр ярьж байна. Тэгээд энэ жилийн хувьд бол хичээлийн жилийн эхэнд багшийн ёс зүй асуудлаар сургалт явуулсан. Нийт багш нарын сургалтын түгээгдэх, хүргэгдэх ёстой. Тэгээд энэ бол ерөөсө боловсролын үйлчилгээ хүмүүнлэг болгохын л одоо
хүмүүнлэг үйлчилгээ болгож үзүүлэхийн л одоо эхлэлэн тавигдж байгаа ийм үйл ажиллагаа байна. За манай хамт олон бол одоо нэг 160 хүн 2400 гаруй хүүхэдтэй энэ гişэдийн жилийг эхэлж байна. Энд бол одоо манай боловсруулалтаас бол юу гэж зорилго дэвшүүлсэн гэхлээр эрдэм мэдлэгтэй хүүхэд бэлтгэхээс энэ үнэтэй яг ижил эрдэм мэдлэгэн чигээр хамгийн гол юм бол төлөвшил хүмүүжлтэй үнэлэг зөв харьцаатай үндэснийхээ өв соёл уламжлалыг дээдэлсэн ийм одоо Монгол иргэнийг төлөвшүүлэх тул эрхэм одоо анхаарлаа хандуулна гэсэн байгаа энэ гişэдийн зорилт нь. Яг энэтэй уялдвал манайх одоо гişэдийн зорилтыг дэвшүүлсэн байгаа. Энэ жил багш нарын байрын 51-р өдөр тохиож байгаа бөгөөд энэ амралтын өдрүүдээр оюун мэдлэг эрхэм охин ундраг нь болсон бүх багш нартаа зориулж аймгийн боловсрол соёл урлагийн газар, Бие тамир спортын газар хамтран урлаг спортын баг наадмыг зохион байгуулж байгаа. Багш нар энэ наадамдаа оролцож 13 төрлөөр өөрсдийн ахвал самбаа, авиас чадвар, хурд хүчээ сорж байна. Баянгар аймгийн Бие тамир спортын газар, Баянгар аймгийн боловсрол урлагийн газраас зохион байгуулж байгаа тэмцээн уралдаан маань 2 өдөр нийт спортын 8 төрөл, урлагийн 1 төрлөөр зохион байгуулагдаж 2 өдөр зохион байгуулагдаж явж байна. Спортын 8 төрөлт нь болохоор волейбол, сагсан бөмбөг, теннис, софт теннис, бадминтон, шагаа арва гэсэн төрлүүдээр явагдаж байгаа. За энэ төрлүүдийн шинэлэг төрөл нь болохоор одоо манай Баянгар аймагт шинээр бадминтоны спорт хөгжүүлэх, софт теннисийг хөгжүүлэх талбайгаар одоо хөгжүүлж явж байна. За нийт 28 багийн 400-аад гаруй тамирчид багш сургууль мөржүүлэгчид оролцож байгаа. За нийт Монголын багш нартай 51 өдрийн ойн баярын мэндийг өргөн төвшүүлье. Орон нутагт ганц одоо их сургууль одоо үндсэндээ байна. Тэгээд одоо ерөнхий боловсролын сургуулиуд, бусад одоо цэцэрлэг гэдэг юм уу, бусад одоо мэрэгжил нэгт нөхдүүдтэй мөн одоо хамт олондоо Монголын багш нарын 51 дахь өдрийн мэндийг өргөн төвшүүлье. Тэгээ мөн одоо ажил үйлсэд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. Манай цэцэрлэг өнгөрсөн жил 45 жилийн хойг тэмдэглэсэн. Тэгээ энэ удаад Соматлиудад энэ Монголын багш нарын 50 дахь өдрийн урлаг спорт наадамд оролцож байгаадаа баяртай байна. Ингээд сумынхаа нийт иргэдэд болон одоо сургуулийнхаа хамт олонд ажлын өндөр амжилт хүсье өрөө. Баянгар аймгийн засаг дарга 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан залуу малчдын халааг бэлтгэх зорилготой элгэлт эзэн хөтөлбөрийн хүрээнд 100 өрхийг малжуулах төслийг хэрэгжүүлэхээр болсон билээ. Харин эдгээр 100 өрхийн төлөөлөлд аймаг сумын удирдлагууд батламжийг нь гардууллаа. Эрхэлсэн тодорхой ажилгүй айл туслах малчиг хийдэг, өөрийн малгүй мал маллах идэв сонирхол чадвар бүхий айл өрхүүдийн амжиргааг дэмжих зорилгоор тус хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Аймгийн эрдэнэ төлөвлөгчдийн хурлын баталсан тогтоолын дагуу засаг даргын ангилагдаагүй зардлаас 90 сая, хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас олгосон 220 сая нийтдээ 300 гаруй сая төгрөгөөр 100 өрхийг инхүү малжуулахаар болж байгаа. Намрын сайхан налгар өдөр төр засгаас үзүүлж одоо малжуулах хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлж байна. Энэ маань улсаас 210 сая төгрөгийн шийдвэрлэж байгаа. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 90 сая төгрөгийн шийдвэрлэж нийт 100 өрхийг 300 сая төгрөгөөр малжуулах төслөө хөтөлбөр хэрэгжиж эхэлж байна. Энэ бол өнөөгийн нийгэмд яг өнөөдөр маш нэдэ болсон нийгэмд ганц үйлгжсэн ажил юм байна. Ингээд энэ ажил маань юу яж юм л да. Төрсхийн маань одоо үзүүлж байгаа одоо нийгэм төрсөг эдийн засгийн хувьд бол маш хүндрэлтэй байна шүү дээ. Энэ цаг үед эднийг ингээд малтай болоос хөдөлмөр эрхлэлдэг байгаас орлоготой байгаас амьдралтай байгаас гэдэг үднээс үзүүлж байгаа. Их нүдэ болсон ажил юм аа. Энэ бол бид хүн бол одоо яг одоо малчинтай худалдаа авж байгаа малтантай гэрээ хийн төрсөгтэйгээ гэрээ нэлээ хариуцлагыг бол нэлээ хатуу тооцоогоор хариуцлага бас эргээд ярихаар
тийм гэрээ контрактууд хийгдэж явагдаж байгаа ажил. За энэ 2017 оны хөдөлмөр эхлэх дэмжих хөтөлбөрийн нэг бол малжуулах хөтөлбөр. За мөн Баянгор аймгийн орон нутгийн онцгой тохиолдолд илгээлт эзэн хоёр хөтөлбөрийг хамтран хэрэгжүүлж байгаа энэ онд. За энэ хоёр хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа нэг давуу тал нь юу гэхээр Баянгор аймгийн Тама Баянгор сумын иргэд маань одоо хөдөө гарч мал маллах ийм боломжийг маш их олгож байгаа юм. Энэ жилийн үед маш их онцлогтой байгаа. За энэ хөтөлбөрт маань хамрагдсан 100 өрх маань 3 сая төгрөгийн малжуулах хөтөлбөрт хамрагдана. За малжуулах хөтөлбөр маань нийт 300 сая төгрөгийн төсөвтэйгээр энэ жилийн үед хэрэгжиж байна. За хөдөлмөр дэмжих сангаас 210 сая төгрөг, орон нутгаас 90 сая төгрөгийн ийм дэмжлэг үзүүлэн хэрэгжүүлж байгаа. За 2 жилийн хугацаанд тухайн малчин одоо өөрийнхөө яг графикын дагуу энэ төлөлтийг хийгээд ингэ явах нөхцөлтэй байгаа. Тухайн төсөлд сум бүрээс малчид хамрагдсан тухайлбал Эрдэнэцогт сумаас 8, Үлзийт ус 2, Жинстэс 2, Богц сумаас 2, Баянлаг сумаас 2, Баянгов сумаас 1, Шинжин сумаас 2, Бөмбөр сумаас 3, Галат сумаас 10, Баянгов сумаас 8, Шаргалзуудаас 14, Жаргалан сумаас 3 өрх тус бүр хамрагдаж байна. Нэг айлд 3 орчим сая төгрөг оногдох бөгөөд энэ мөнгөөр төл мал бүхий 100 малыг малчид худалдан авч өсгөн үржүүлнэ. Улмаар 2 жилийн хугацаанд эдгээр малаа төр дээргэн төлөх бөгөөд энэ хооронд малаа өсгөн үржүүлж түүнийхээ ашиг шимийг сайтар авах шаардлага тавигдаж байгаа юм. Энэ жилийн ган гачгаас үүдээд эрх хөвөл хүндэрч магадгүй төлөвтэй байгаа. Үүнийг төсөлд хамрагдаж байгаа малчид дор бүрнээ ухамсарлаж бусад айл өрхөөс мал худалдаж авахдаа тарга твэрэг ашиг шимтэйг нь сонгон авч тухайн айлтайгаа харилцан гэрээ байгуулж үйлчлэлтэнтэй сайтар базах ёстойг аймгийн удирдлагууд анхаарууллаа. Тус төслийн хэрэгжилтэнд цаашид хөдөлмөр халамж үйлчилгээний газар, засаг даргын тамгын газрын нийгмийн бодлогын хэлцээс хяналт тавьж ажиллана. Төрөөс малжуулах хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. За аймагаас бас энэ малжуулах хөтөлбөрийг бас 90 сая төгрөг гаргаад төрөөс 210 сая төгрөг гаргаад ингээд Баянгор аймагт малжуулах хөтөлбөр хийж байна. За манай аймаг засаг даргын барьсан бодлого юу гэхээр зэрэг ер нь тийм 2001 онд манай аймагт хэцүүд болоод хүмүүс нь малчид маань айгүйх орж ирсэн байгаа. Тэгээд одоо ажилтаа ажилгүй ингээд байж исэн. Тэр хүмүүс маань одоо цаашд бол малжуулах шаардлагатай байна. Энэ жилийн хувьд бол малжуулах хөтөлбөрийг төвлөрлийг сааруулах бас энэ тийм 100 өрх Баянгор сумаас гарна гэдэг чинь бол гарын бохирдол дээрээс нь одоо энэ хөдөө гарч байгаа хүмүүсүүдийг бол бүгд хүүхдүүдийн цэцэрлэг сургуульд нь одоо тухайн суманд нөх ийм одоо бодлого барьсан байгаа. За энэ бодлогын хүрээнд аймгийн одоо ажлын хэсэг хуралдаад Баянгор сумад бол албан бичиг өргүүлж бүх одоо багаас тухайн сумандаа одоо гарах эргэж одоо тийм малчнаа гарах юм хүмүүсүүдийг судалгааг авсан. За энэ судалгаанд болохоор нийтдээ 127 хүний судалгаа ирсэн. Эндээс одоо албан бичиг тухайн одоо бид нар бас хариуцлагыг бас адилхан одоо үүрэлцэн гэдэг утгаараа аймагаас одоо малжуулах хөтөлбөрт бас тийм ээ 100 толгой малаар малжуулахад сум бас тодорхой хэмжээний одоо өрхийг малжуул 20 толгой малждаг юм уу сум нь одоо өгч явах хэрэгтэй. Энэ юу гэхээр сумын бас хариуцлага, багийн хариуцлага гэж үзэж байгаа. Ингээд одоо энэ тухайн хүмүүсүүдийг сонгож шалгаруулж за материалаа бүрдүүлсэн тэр хүн болгонтой бол дэгш ирэх одоо оролцсон. За энд бол одоо ямар нэгэн тэр хүний энэ хүний гэх юм байхгүй. Өөрөөсөө одоо өнөхөр одоо бид нар төв гарьяа. Хүүхдийн тухайн суманд нь очиж сургуульд нөгнөө, цэцэрлэгт нь хамруулнаа. Тийм ээ. Өөр ингэсэн хуучин өвлж хашаа хороотой. За зарим нь болохоор зэрэг туслах малчнаар очиж байгаа. Одоо аймгийн төр байдаг мөртлөө айлын мал маллаад байж идэг. Гэтэл тухайн одоо айл нь болохоор зэрэг одоо нэг олон мал дасгаж өгч чадахгүй гэдэг ч юм уу тийм ээ. Нэг 10-20 малтай. Тэгсэн мөртөө тэр айлаас айлантай мал маллаад байдаг. Ийм одоо хүн байсан Баянгор сумын иргэн. Тэр хүмүүс мань одоо бүр их айгуу сайхан одоо гол одоо завшаантай иргэдэг ч юм уу те. Тэр хүмүүс одоо ингээд 100 толгой малтай болоод ингээд цааш намарх юм бол тэр айлдаа ч гэсэн туслаад өөрснөө туслах малчнараа маллаад цалин хөлсөө аваад ингээд явхад бүр боломж олж байгаа. За зарим нь бид нар дагалдах малчнаар олгож байгаа өгж байгаа. Яагад бол одоо аймаг төвөөс гарч байгаа зарим нь сайхан залуучууд гарч байна. Одоо тухайлбал гэхэд одоо галууд сумд гэтэл нэг залуу одоо галуутын одоо хөргөн болоод очсон аймгийн төвийнх. Гэтэл тэр маань одоо мал малах мэдлэггүй байх юм бол дагалдах малчнаар ингээд малчнаар өгч байгаа ч тий. За тэгээ бид нар бас ямар малчнаас одоо малаа авах гэж байна тий. Хамгийн гол нь одоо энэ жилийн хувьд цангаар хэцүү байгаа учраас мал нь бол аюул сайн тарган тийм ээ. Бас онд орчих юм малыг өгөх ёстой гэдэг үүднээс бид нар бас сум нууд ажлын хэсэг гаргаж байгаа. Аймагаас бол бид нар энэ 100 өрхтөр очиод малын тоолж өгч чадна гэж байхгүй. Тийм учраас сумын бас хариуцлагыг өөрүүлж сум одоо ажлын хэсгийг гаргаад ингэх боломжийг олж байгаа. Тэгээд Баянгор сумаас гарч байгаа энэ 100 өрхтөн амжилт хүсье. Баянгор аймгийн Ахмад насны эрх нийгмийн хамгааллын баталгаа аймгийн зөвлөгөө хөгжлийн тэмээжийн театрт зохион байгуулагдлаа. Тус зөвлөгөөнийг нээж аймгийн ахмадын хорооны дарга авид үг хэллээ.
Мөн тус зөвлөгөөнд дөрүүлсэн аймгийн засаг даргын мэдлэгийг аймгийн засаг даргын 5 газрын төрийн захиргааны хэлэлцэн дарга өнөр жаргал уншиж гардууллаа. Тус зөвлөгөөнд сумын 300 шахам төлөөлөл оролцож байна. За энэ зөвлөгөөнөөр бол ахмад насны эрх нийгмийн хамгааллын баталгаа гэсэн асуудлыг бол хэлцэж байгаа. За энэ яг энэ асуудлыг хэлцэж байгааг бол 2017 онд ахмад насны тухай хууль гэж бие даасан хууль батлагдсан. За энэ бие даасан хууль өмнөх хууль нь бол нийгмийн халамжийн хуулийн нэг бүлэг хэсэг болж явдаг байсан л да. Тэгээд энэ бол олон нарийн зүйлүүдийг ахмад насны талаар, нийгмийн хамгааллын талаар, эрүүл мэндийн талаар, амьдрахад өөрсдөө бие дааж амьдрах талаар олон асуудлуудыг наривчлан зааж өгсөн ийм одоо сайн хууль болсон. Энэ хуулийг хэрэгжүүлэх зорилгоор энэ зөвлөгөөнийг бол аймгийн хэмжээнд хийж байна. За зөвлөгөөнөөс бол гарах үр дүн бол ерөөсөө хуулийг хэрэгжүүлэх үйл ажиллагаа. Ахмад насны шинэ хуулийг одоо биелүүлэх, хүн бүр мэдэх, тэдэнд иргэдэд ахмадуудаа, алуун газар байгууллагуудаа энэ хуулийг одоо мэдүүлж сурталчлах нэгдүгürt. Ингэснээр ахмад насны хуулийн хэрэгжилт бол одоо сайжирна гэж ингэж үзэж байгаа. За нөгөө талаар бол ахмад насны талаар төрөөс баримтлах зарчим, бодлого, тэгээд нийгмийн халамж хамгааллаас авах арга хэмжээнүүдийн хүрээ өргөжиж чанаржин гэж ийм үр дүн гарна л гэж бодож байна. Энэхүү зөвлөгөөнд аймгийн эрүүл мэндийн газрын мэргэжилтэн Балжмаа ахмадын эрүүл мэндийн талаар мэдээлэл хийлээ. Мөн Монгол улсын ахмад насны тухай хуулийн хэрэгжилт орон нутагт хэрхэн хэрэгжиж буй талаар мэдээлэл хийсэн бол ахмад насны хөлмөр хамгаалал нийгмийн хамгааллын мэдээлэл ахмад ажлын аймгийн хөтөлбөрийг аймгийн засаг даргын 5 газрын нийгмийн бодлогын хэлтсийн мэргэжилтэн Доломсрон дэлгэрэнгүй танилцуулж тэдний санал бодлыг сонслоо. Харин тус зөвлөгөөний дараа аймгийн ахмадын хорооны 8 дугаар баг хурал хуралдаж аймгийн ахмадын хорооны сүүлийн жилүүдэд тус хороонос хийж хэрэгжүүлсэн ажлын тайлан сонсож зохион байгуулалтын асуудал хэлцэж аймгийн ахмадын хорооны шинэ удирдлагуудыг сонгож байгаамаа. Ахмадын ордонд очиж бас үйл ажиллагаанд оролцлоо. Гэвь энэ үйл ажиллагаанд оролцоход бас ийм байр савтай бол хүмүүс маань ийм л итгэвхтэй, ийм сайхан байх юм байна даа гэж бодож харж илаа. За хөдөө сумуудын нэг онцлог бол нөгөө ахмадууд маань хөдөө их байдаг. Төвд бас цог хэсэг нь байдаг. Тэгэхээр одоо хамгийн гол нь энэ хөдөө байгаа энэ ахмадуудаа энэ үйл ажиллагаанд маш их оролцуулж баймар юм байна. Тэр хөдөө тэр алс нутагт байгаа тэр ахмадууд маань бүх энэ үйл ажиллагаанаас дандаа одоо орхигдож байд юм байна. Энэ их хамгийн нэгдүгээр их тулгамдж байгаа асуудал юм уу гэж харж байна. За аймгийн зөвлөгөөнд Баянгор аймгийн хүрээ оруулсан маань хамт оролцож оролцож байна. Нэр надимтын дамжирч. За ахмадуудад болгоомж байгаа гол асуудал бол энэ ахмадын нийгмийн хамгааллын асуудал чухал болж байна л да. Цаашдаа. Тэгээ энэ асуудлыг хэлж байгаа нь их таашаалтай сайхан байна. Тэгээ энэгээр одоо шийдвэрээр цаашдаа мөрдөж явах гэхэд итгэлтэй байна. Энэ жилийн тухайд бол ахмад насны бие даасан хууль бий болсон учраас бид нэр их баяртай хүлээж авч байгаа. Хууль хэрэгжүүлэхэд бас төрөлхтний байгууллагаас нэлээд төвшиг болох ийм хууль болсон. Бие даасан хууль болсон. Энэ үнд их бид талархаж байгаа. За манай сумын тухайд бол яг манайх нэг 270-аад ахмадтай. За бид нар бол ахмадын идэвхтэн сонгуультнуудынхаа одоо санаачлагаа бид нар жилийнхаа одоо төлөвлөгөө гаргаад одоо засаг даргааныхаа байгууллагатай одоо сумынхаа засаг дарга таман газартай хамтран ингээд үйл ажиллагаагаа жил дараалал явуулдаг. За бидний үйл ажиллагаа бол яг 8 ажил төлөвлөждөг. Тэр ажлынхаа дагуу бид үйл ажиллагаа явуулаад ерөнхийдөө сүүлийн 3 жилээр тогтмолчж байгаа. За урд ер нь хамтран ажилладаг бид нар бол хамтран ажиллагаа сайтай байдаг. Бид энэ жилийн тухайд бол манай байгууллагаас ер нь яг хөдөө орон нутгад байр орон сууцны хувьд хүртээмж муутай л байдаг. Гэхдээ бас энэ жил болцоо нөхцөлөөр хангаж манай сумын засаг дарга иргэдийн хурлаас бол байр өгсөн. Тоног төхөөрөмжтэй бид нар бас байртай бол бас тодорхой хэмжээр үйл ажиллагаагаа явуулж байна. Аймгийн мэргэжлийн хяналтын газраас эрүүл мэнд боловсролын хяналт иргэн таны оролцоо сарын 1-ыг 8 дугаар сарын 25-наас 9 дугаар сарын 25-ны хооронд зохион байгуулж төрийн болон төрийн бус байгууллага аж ахуйн нийж иргэд рүү чиглэсэн олон үйл ажиллагаануудыг явууллаа.
Энэхүү аяны хүрээнд хүнсний аюулгүй байдлыг хангуулах тухай сэдв сургалтыг зохион байгууллаа. Сургалтанд аймгийн ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн эмч дотоод хяналтын мэргэжилтэн мөн үдийн цай нийлүүлэгч аж ахуйн нэгжүүдийн төлөөлөл иргэд хамрагдлаа. Эрүүл мэнд боловсролын хяналтанд иргэн таны оролцоо сарын аян 8 сарын 25-наас 9 сарын 25-нд явагдаж байна. За төлөвлөгөө гаргаад энэ сарын аяныг эрүүл мэнд боловсролын хяналтын хэлцээс зохион байгуулж байна. Өнөөдөр энэ сарын аяны хүрээнд одоо сургууль цэцэрлэг мөн энэ сургууль цэцэрлэгт одоо хоол хүнс нийлүүлдэг аж ахуйн нэгжүүдийг оролцуулан одоо сургууль зохион байгуулж байна. За сургуультанд боловсрол, эрүүл мэнд, халдвар хамгаалал, хүнсний чанар стандартын улсын байцаагч нар одоо мэдээлэл хийж сургалтын ажлыг зохион байгуулж байна. За үүнээс гадна одоо манай байгууллага дээр одоо нээлттэй утас ажиллаж байгаа. Ер нь сарын аяны хүрээнд бол суралц сурчлагын ажлыг одоо нэлээдгүй зохион байгуулж байгаа. За эрүүл мэнд боловсролын чиглэлээр одоо нийтлэг гардаг зөрчлүүдийг одоо арилгуулах, тэрнээс өрчлөн сэргийлэх чиглэлээр одоо суралц сурчлагын ажлыг зохион байгуулж байгаа. Нийт өөрчлөлт оруулах улсын хурлын ажлын хэсэг өнгөрсөн 6 дугаар сараас хойш улс орон даяар хэлэлцүүлэг зохион байгуулж байгаа. Үүний үргэлжлэл болгож өнөөдөр шүүхийн ерхий зөвлөлтөд хамтарсан хэлэлцүүлэг зохион байгууллаа. Үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах улсын хурлын ажлын хэсэг өнгөрсөн 6 дугаар сараас хойш улс орон даяар хэлэлцүүлэг зохион байгуулж байна. Үүний үргэлжлэл болгон өнөөдөр шүүхийн ерхий зөвлөлтөд хамтран хэлэлцүүлэг зохион байгууллаа. Уг хэлэлцүүлэгт бүх шатны шүүхийн төлөөлөл оролцож, үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд бүх засаглалын талаар ямар заалт тусгасныг онцлон хэлэлцсэн юм а. Үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд анхан болон дунд дээд шатны шүүхийн шүүгчдийн насны доод хязгаарыг тус бүр 5 насаар нэмэгдүүлэх заалт тусгажээ. Энэхүү заалтыг хэлэлцүүлэгт оролцогчид дэмжиж байгаа илэрхийлж байлаа. Шүүгчдийн насны доод хязгаарыг нэмэгдүүлэх тухай. Өөрөөр хэлбэл одоо Монгол улсын үндсэн хуулийн 51-ийн 3-д насны хязгаарыг нь их доор тогтоогод өгсөн 25 нас гэдэг бол дэндүү залуу шүүгч хүн гэдэг чинь элээсэн оомсныхаа хэмжээгээр одоо амьдралын туршлага сууж ээж тэгжээж хүний хөв заяаг шийддэг болохоос биш өөрөө ямар ч амьдралын төвөхгүй хүн бол одоо шүүгч болох болцоотой байгааг бол нэмэгдүүлээ гэдэг саналыг бол манай шүүгч ажилтнууд бол бид нар бол дэмжиж байгаа гэж бодож байгаа. За дараа нь бол энэ шүүхийн юунд оруулж байгаа нэг юм бол юу вэ нөхөрийн дээд шүүхийн шүүгчдийг улсын хурлд танилцуулдаг байсныг тэн санал хураалттай болгоё гэдэг ийм төсөл явж байгаа. За энэ төслийг бол шүүгч нар бол бас дэмжихгүй байгаа. Хэлэлцүүлэгт оролцогчдын хамгийн их эсэргүүцэж байсан зал нь шүүхийн ерхий зөвлөлөөс сонгон шалгаруулсан дээд шүүхийн шүүгчдийг ерөнхийлөгч шууд томилдгийг болиулах тухай заалт байлаа. Хуулийн төсөлд дээд шүүхийн шүүгчдийг улсын хурлаар хэлүүлэн санал хураалт явуулж томилдог болохоор тусгажээ. Гэвч ингэснээр дээд шүүхийн томилгоо эрх барьж буй намаас хамааралтай болж шүүх хараа тус байдлаа алдна гэдгийг онцолж байсан юм а. Тухайлбал үндсэн хууль судлаач доктор Мөнх сайхан энэ нь манай улсад тохиромжгүй хувилбар гэдгийг хэллээ. Яг ардчлал нэлээд төлөвшсөн шүүгчдийн хараа тус байдлыг хүндэлдэг соёл төлөвшсөн зарим улсад бол байдаг. Парламент нь одоо дээд шүүхийнхаа шүүгчдийг томилдог тий. Жишээл томилох юм уу эсвэл зөвшөөрөл өгдөг тий. Жишээлбэл Америкт ямар вэ гэхээр ерөнхийлөгч нь одоо парламентын дээд танхимын зөвшөөрөлтөөр одоо томилдог. Гэхдээ Америкийн тогтолцоо бол их өвөрмөцөлтэй. Ягаад гэхээр ерөнхийлөгч тэр шүүгчийг нэр дэвшүүлэхийн тулд Америкийн хуульчдын холбооны саналыг одоо харгалзаж үздэг. За дээрэс нь Сенатт одоо тэр парламентд томилгоо хийхдээ нээлттэй сонсголт хийж маш олон талаас нь хилцэж байгаа томилдог. Манай одоогийн төслийг одоо үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулахчаа төслийг харах юм бол ерөнхийдөө улсын хурал нээлттэй сонсголт хийхгүйгээр за эсвэл одоо тэр мерит яг тэр нэр дэвшигч нь шүүгчээр ажиллах шаардлага хангахгүй юу гэдгийг нь харгалзахгүйгээр томилгоо их боломжтой байгаа. Ер нь бол олон улсын чиг хандлага юу гэхээр парламентд дээд шүүхийн төдийг аль шүүхийн шүүгчийг томилохыг татгалзах юм хандлага байгаа. Ийм зөвлөмжүүд одоо маш их байдаг л да. Шүүгч нар үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд багтсан заалтуудын нэг хэсгийг нь дэмжиж нөгөө хэсгийг нь шүүмжлэхээс гадна зайлшгүй оруулах шаардлагатай гэсэн саналуудаа хэлж байлаа. Тухайлбал шүүгчдийн нийгмийн баталгааг үндсэн хууль тусч өгснөөр шүүх илүү шударга хараа тус байх нөхцөл бүрдэнэ гэлээ.
Үүний тулд шүүхийн төсвийг өмнөх жилийнхээс нь бууруулахгүй байх тухай заалтыг нэмж оруулах санал гаргаж байсан юм а. Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой хэлэлцүүлгийг Монгол Улсын их сургуулиас өнөөдөр зохион байгууллаа. Хууль зүйн салбарын эрдэмтэн судлаачид энэхүү хэлэлцүүлэгт оролцож санал шүүмжиллээ хэлсэн байна. Хэлцүүлэгт ярьсан гол сэдвүүд нь ерөнхий сайдын эрх мэдлийг нэмэгдүүлж байгаа нь буруу, Монгол Улсын ерөнхийлөгчийн эрх мэдлийг хасаж танаж байгаа нь бас буруу гэсэн агуулгатай байлаа. Тухайлбал ерөнхийлөгчийн хууль санаачлах эрхийг хуулийн төсөлд хязгаарласан нь зохимжгүй гэж академич Наран гэрэл илтгэлдээ дурдж, ерөнхийлөгч засгийн газарт чиглэл өгөх эрхийг хүчингүй болгох санал оруулж байгаа нь буруу, Монгол Улсын ерөнхийлөгч үндсэн хуулиар гадаад харилцаанд улсаа бүрэн төлөөлөх, Монгол Улсын үндэсний аюулгүй байдлыг тэргүүлэх, бүх нийтийн хэсэгчилсэн цэргийн дайчилгаа онц байдал тогтоох зэрэгт бүрэн эрхтэй. Тэгэхээр онцгой бүрэн эрхийнхээ дагуу засгийн газарт чиглэл өгөх ёстой гэж онцлоо. Ерөнхийлөгч одоо өөрийнхөө бүрэн эрхэд хамаарах асуудлаар засгийн газарт одоо чиглэл өгөх энэ эрхийн одоо хүчингүй болохоор санал оруулж байгаа юм байна. Тэгэхээр Монгол Улсын ерөнхийлөгч бол одоогийн үндсэн хуулиар гадаад харилцаанд улсаа бүрэн төлөөлөх, Монгол Улсын үндэсний аюулгүй байдлыг зөвлөг тэргүүлэх, тэгээд одоо бүх нийтийн буюу хэсэгчилсэн одоо цэргийн дайчилгаа, онц байдал тогтоох цэргийн бүрэн эрхтэй шүү. Тэгэхээр эдгээр онцгой бүрэн эрхийнхээ дагуу засгийн газар чиглэлөхөөс өөр ямар ч арга байхгүй. Ерөнхий сайдсан бямсрангуй үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг нь олигархуудын хууль бус үйлдэлийг хуульчилж өгсөн алхам болно гэж дүгнсэн, нийгэм шударга бус байдал, худал хуурмаг амлалтын барьцаанд орсон, улс орны тусгаар тогтнол бүрэн эрх суларч, эдийн засгийн тусгаар тогтнол үндсэндээ алдагдсан, нийгмийн амьдрал өрийн барьцаанд орж игээд эдгээр учир шалтгааныг олж үндсэн хуулийн төслийг боловсруулсан бол хэрэгтэйгээд саналаа хэлсэн юм а. Улс төр эдийн засагт тулгарч байгаа хүнд асуудлуудыг шийдэх гол тулгуур нь Монгол Улсын ардын их хурл, түүний байгуулсан улсын баг хурл буюу хууль тогтоох хурлаас бүрддэг хоёр шаттай парламентын тогтолцоонд шилжих явдал мөн гэж би хувьдаа үздэг. Төр дэсэн 76 гишүүнтэй нэг танхимтай парламент нийгмийн амьдралд эерэг үр гүйцэтгэх чадваргүй болсныг улс төрийн улс орны одоогийн улс төр эдийн засгийн мухардмал байдал харуулж байна. Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслөөр улсын хурлтай холбоотой 8 өөрчлөлт, ерөнхий сайдтай холбоотой 4, засгийн газартай холбоотой 3 гэмэд 30 гаруй зүйлд нэмэлт өөрчлөлт орох юм. Өнөөдөр онцолж ерөнхий сайдын эрх мэдэл нэмэгдэж болохгүйг, ерөнхийлөгчийн эрх мэдэл багасч болохгүй гэдгийг онцолж хэлсэн нэ. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийн талаар зарим иргэний байр суурийг манай сурвалжлагч тодрууллаа. Нийгэмд гарч байгаа өөрчлөлтийг дагаад үндсэн хуульд өөрчлөлт оруулах нь зүүн хэрэгч зарим заалтыг өөрчлөх шаардлагагүй гэж манай сурвалжлагчтай уулзсан иргэд ярьсан байна. Миний ойлголтоор бол нэг үндсэн хуулиас бидэнд мэдээж шаардлагатай л да. Гол нь бидэнд сая бол доттоо засгийн газар чухал байсныг бид сая нураад унагдан их буруу л да. Энэ дээр л жаа үзэж явдсан да. Эрдэнэтийн засгийн газрыг бол би бол плесаа хийсэд бочсон. Тэгээд одоо ажил хийхгүй одоо эдийн засгийн дараа цэцэн хэцүү цагт бол сайхан нэгдэж биендээ сайхан ажлын орон дэм өгч сайхан эвтэй ажил усарнаа бодох ёстой л гэж боддог. Үндсэн бол би өөрчлөлт талаар бол болгон зөвлөж бодчих. Одоо яг хөө сонсч л байна л да. Тий. Тэгээ одоо яг хөө тэр зөв бурууг нь мэдсэн мэдэхгүй шүү дээ. Одоо хуучин үндсэн хууль нь ямар ч байдгийг, шинийг нь ямар ч болох гэж байгаа юм бүү мэд тий. Тэр нь одоо зөвл юм хийгээсэй л гэж бодохоос бидэн чи өөр бодох бодлоо алга ба штэ. Тий яг ямар хуулиурт нь ямар хуулиуртай өөрчлөлт орж байгааг нь бид сайн мэдэхгүй л байна л да тий. Тэгэхээр одоо урд үндсэн хуулийг сайн судлаагүй харгаатаа тэр чи одоо тий. Үндсэн хуулийн 6 өөрчлөлт байгаа л да. Гол нь эрх мэдлийн чиглэлээр юм байгаа. Миний бодлоор бол үндсэн хуулийг өөрчлөх нэмэлт өөрчлөлт оруулах нь буруу ихгүй байгаа. Дэмжиж байгаа. Гэхдээ одоо төрөө үчирээ дордохын одоо өөрчлөлтөөс тэрүүнийг эргүүлэх хэв загварт нь оруулаад тэгээд засах хэрэгтэй. Нөгөө тайгуур бол тэр ерөнхийлөгчийн хууль санаачлах эрхийг хасдаг нь бол үнэндээ буруу юм байгаа. Тэр хүний эрхэнд өөрийнх нь иргэнийх нь эрхийг халдаж шít. Эргэн хууль санаач яага болдгоо. Тийм учраас бол тэрийг бол байдгаар нь байлгаад
Тэгээ бусад явгын тэнцвэртэй адилхан хэрэгтэй. Засгийн газрын ерөнхий сайдад бүх эрх мэдлийг өгнө гэж байгаа нэг талаараа зөв. Одоогийн энэ байж байгаа энэ хоёр намын байж байгаа байдлаас харахад бол тэгээ нөгөө намын дарга ерөнхий сайд байж болно гэх юм бол цаад утгаараа бол ерөөсөө засаглалч нам хариуцах болчиход байгаа байхгүй. Тэгэхээр эхлээд намаа зэгслэмээр байна. Үндсэн хуулиндаа намын одоо энэ олон намын тогтолцоог энэ намын хариуцлагыг талаар нэлээд сайн чампаа оруулж өгмөр байна. Үндсэн хуулийнхаа үг нь парламентын гишүүдэд ихэнх юу заалтын парламентын гишүүдийн оролцоотойгоор юу яах ёстой батлах ёстой. Тэгээ үндсэн хуулийн чинь үндсэн хуулийн дотор бол энэ хууль эрх зүйн асуудал их сул байгаа штэ. Тэгээ ард түмнийхээ төлөө ажиллахгүй энэ үндсэн хуулийн ихэнх нь их хурлынхаа өөрсдийнхээ эрх ашигын төлөө юу зохицуулт тавьсан байгаа тийм. Тийм учраас энэ үндсэн хуулийг хөстэй болгох ялангуяа авилгатай тэмцэх газар энэ офшор данстай улсуудын бүрэн энэ талын заалтыг бол их хүчтэй нэлээд юу яах хатуу оруулах ёстой шүү дээ. Манайх уг нь цааслах эрхийг хориглосон түүнээс одоо үндсэн хуулинд дээрээс цааслах эрх оруулаагүй учраас бас их энэ гэмт хэрэг айгүй их зөрчлүүд айгүй хүнд тусаж байгаа.